Сая надад одоо юу хэрэггүй шүү, guys. Надад тэдээдээ загвар хэрэгтэй юм аа. За guys. Ямар ч чадш. Наа юу ч. Би харин яаж байгаад ямар боллоо, тийм ээ. Тиймэрхүү юм бас болж магадгүй. Би харин ба тоглоод Part 2. PY船長。船長にяг энэ хэсгээр нь угаасаа хамгийн хүүхэн Бом бом би нэг үрсэн. Үгүй, энэ хэсгийн хамгийн хүүхэн биш юм байна. Чуднаас Нөгөө багийнхаа охиныг алддаг. Тэгээ багийнхаа гişүүдийг алддаг хэсгийн нөгөө тэр хэсгийн нь бол аймар. Тэр хэсгэн дээр бол хамгийн хазтай шүү дээ. Тэр бол надад. За яг өнөөдөр үзэн ч бол яг cool дээ тий. Энэ ч угаасаа хамгийн cool дүрүүдийн нэг шүү дээ. За, нэгдүгээр хэсэг. Нэгдүгээр хэсэг нь жоохон тэнэг байгаа юм. Тэ хоёр талаас шүд гарч ирэн тий. Тэр одоо юу юм бэ? Хм? Миний алчлаа guys. Юу вэ? Миний хүмүүс жоохон Хоёрдугаар хэсэг юм шиг байна. Найзаас нэг хүн шиг хоёр идэм байна guys. Ио и. За, ultimate насай. Юм биш guys. Эргэлтдэг юм байна. Level одоо нууц одоо эхний цацлан дээр бол эргэлж байгаа цацлан юм. Одоо эргэлж байгаа цацлан. Яг хоёр дахь бол тэгээд манай Мартисын классик бүлэлт байна. За, тийм аяа. Тийм аяа бас нэг 17 юм уу? 16 гарч юм уу? Яг нөгөө манай палаш дээр пента авч явах юм guys. Hello guys. YouTube чи тууж явуулсан байгаа шүү. Эд таны байгаа мó? Бандаж яхаа 67 67 ер нь бол болгоод байдаг guys. За, Facebook дээр үзэж байгаа хүмүүс байгаа, YouTube дээр үзэж байгаа хүмүүс байгаа. Тэг коммент дээр пин линк оруулсан байгаа. Манайхаан тэр линкэн дээр дараад PC системээ үзээрэй guys. Одоо Diamond Double Plus-ны дараа би 3 юм уу 2 Starlight-ийн giveaway шалгаруулна. Тэгээд тэр зөвхөн шалгаруулна. Тийм болохоор манайхаан хэвээс орж ирсэн. Тэр дагаарай guys. Тэгээ яагаад танд оруулах байгаа вэ гэвэл ер нь бол би манайхаан stream үзээд та донооцгүй байна шүү дээ. Зүгээр stream үзээд оруулах цуглуулаад тэр оноогоороо надтай өнгөө хамт оруулж болно. Starlight бас авч болно. Өөр бас гоё гоё бас ирээдүйд оруулах гэж бодож байгаа. Зүгээр оноо сайхан цуглуулаад гэхээс stream үзээд байгаарай гэсэн. Шиг юм байна. Одоо бас Let's go. Please my presence. Please my present. Одоо угаасаа хоёр free token гарна шүү дээ. Хоёр free token гарал free token цуглуулж байгаа нөгөөх нь авах гэж үзнэ. Аа, яг л одоо нэг legend болохгүй Энэ шиг ийм аттай байсан бол зүгээр юм шиг. Энэ шиг Ийм аттай 30 мянган үгүй 30 гэсэн. 100 мянган. Ер нь 100 мянган хэдэн мянга. Ганцхан 800 800 авахгүй шүү. 800 хоёр дээр хөлдсөн. Энэ авах шүү. Ядаж. Та. Алю. Тэр 10 80. Түүний нөгөө ер нь бол тоон санаатай ер нь бараг олж байгаа. 15. Хөгжиндөө. Та хоёр биш. Яа, энэ Тэгээд 3 сарын би дараа хэлж байгаа өгсөн ч болно дөө. Гэхдээ угаас одоо би дараа өгсөн. За, энэ гэхдээ бараг ургаах гэдэг юм шүү, залуусаа. Аа, ер нь бараг унчих гэдэг юм шүү. Хүй. Хүй. Болоод байна, болоод байна. Одоо нэг 15 сар. Эй, за одоо 15. Алло. Эй, nice, nice. Ямар гоё унчихваа. За, манай хэдийнхэн авсан шүү. Гурван сартай хийнэ. Хоёр хийх. Ер нь төлөвлөгөө дагуу явчихлаа. Өнөөдөр аягүй боломжтой, аягүй давгүй юм байна. За, хамгийн сүүлийн Magic Wheel-ээс Legend авцгаая guys. Дараагийн За. Энэ бол нэрнээсээ аймар юм хэрэгтэй. Аймар юм. Яг хүн бол авъя гэвэл те. Саунаа гарна шүү. 10 сая дараа аваа. Ямар гоё. За, арай арай 10 сая. Одоо нэг Саяас 2 саяын хооронд байгаа. Please my present. Guys, хамгийн За, тэгээд 4000 цуглуулах болж ирж байгаа юм байна. Миний акк нэрнээс би танд зарсан акк нэрнээс хамгийн дээд нэг бүр хамгийн дээд тулгаа зарвал яг 30 мянга төгрөг. За, хэдүүлээ ямар ч байсан аа Дэлхийн зөвхөн хэвчээ юм шиг. Явсан шүү дээ. За, одоо level 3 legend байгаа. Угаас нэлээд савчээ гэж бодоо. За, яг ноо сая гоё байгаа юм шиг түр новоогаараа явчих юм болоо. А тэгээд угаасаа 380 дараа авчи дөө нөгөө старын нэг тэ 30-аар уужчих юм гэдэг үү. 俺の価値に気づいたか。 чи энэ чинь нэг бас би бас өөрөө star нэг би бас star нэг би бас хийж байгаа за яг тэ авч ирсэн дараа нэг нь болох уу. Аа. Please my present. Эндээс хэдүүлээ хайрцагт нэг star унагах гэж үзэх юм. Please my present. Yeti Claws. Yeti Claws. Yeti Claws. Yeti Claws. Хоёр хэсэг юм байна. Гурав дахь. Тэгсэн чинь бүр өөртөө премиум нэгээд авлаа. Болж байна. Facebook дээр үзэж байгаа хүмүүс, YouTube дээр үзэж байгаа хүмүүс бүгдээрээ түлхүү орж ирнэ. Ямар хийж байгаа юм. За, тэгээд шатараагүй хүмүүс би шатарсангүй баярлалаа. Дараа нь дахиад 7 дахиад тийм шүү за. Тэгэхээр ер нь зүгээр та одоо тэгэхээр giveaway нэг явуулаа. Let's go. Please my present. Let's go. За, манай манай өнөөдөр скриншот. Хүнсний албан шиг ярьж байгаа. За дараагийн хүнсний албан. Tetete sahur. Tetete sahur. За гал давах худалдаа хийгээ барьж шүү. Tetete sahur. Одоо яг энэ Tetete sahur. Tetete sahur. Guys, энэ цоо шинэхэн 100 мөрийн чөтгөрүүдийн дугаар маань дахин хүргэхэд бэлэн болсон. Аяа, за юу цэн guys, энэ цоо шинэхэн 100 мөрийн чөтгөрүүдийн дугаар маань дахин нэг эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ энэ удаад бид нар хамтдаа Наруто-гийн ивент дээр хамтдаа дарцгаасна. За тэгээ бүгдээрээ шууд одоо энэ 5 минутанд шууд ивент руу. Э guys, за түр байж байгаа манайхаа. Тэгээ үргэлжлүүлж үзэхээс өмнө хэлэх. Тэр нь юу вэ гэхлээр point system маань Нэг сайхан нартай өдөр манай гол Тэгэхээр хаа ч юм нэг газар дахин туршиж ирнэ. Тэгээд цаг нь ахихдаа статусаа даблдах юм гэвэл гоё Troppi. байна. Түрүүний хоолой нүхэн сонсогдож хотын очиж адал явдал явцдаг бүхэн бүртгүүлэх хэрэгтэй. Энэ яриад байгаа яг үнэндээ дахин дүрмжих болон мэлхий тэр бүр өөрөөр нь краштай байсан эмэгтэй гэдгийг олж мэднэ. Манай хүн ойр алдсан болохоор чамайг ёстой санахгүй. Дуудаад ивэл болохгүй гэсэн хүчээ нэмж хангалттай манатай байж дуудах боломжтой гэнэ. За тэгээд Мэлвинагийн зөвлөснөөр дуудах скиллийнхээ тас хагаад хамгийн доод Giftini Spiderini. Мэлвинагийн зааж өгснөөр ээлжийн үнэлэх чадвараараа статусуудыг нэг слаймыг хэд ашиглалгүй одоо эвтэйхэн зүтгэж унгааж байгаа нь Лото гэж нэрлэн summon хийсэн чинь хамаагүй хүчтэй болж хамт слайм устгаж эхэлнэ. За энэ удаагийн бичлэг юм.